Монголын ерөнхий сайд Эрдэнэ Одор Япосын ерөнхий сайд Ёшихидэ Сугата тусалсан хүндэтгэлийн ордонд аль биесээр уулзсан байна. За энэ үеэр ерөнхий сайд Эрдэнэ Японы засгийн газар Монгол орны ардчлал, шинчлэл, доктортой хөгжлийг тууштай дэмжиж ирсэнд нь мөн энэхүү дэмжлэг туслалцаа цар тахлын хүнд бэрхшээлтэй үед ч гэсэн үргэлжилж байгааг гүнээ талархал илэрхийлсэн байна. Монгол Японы эдийн засаг худалдаа хөрөнгө оруулалтын чиглэлд хамтын ажиллагааг дараагийн шатанд нь дэвшүүлж, төр хувийн хөгжлийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх шаардлагатай байгааг талууд санал нэгтжээ. Хамтын ажиллагааны чиглэлд хөшгийн хүндэд баригдсан Чингис хаан олон улсын нисэх буудлыг цогцоор нүргөтгөж, эдийн засаг, мэдээлэл технологи, аялал жуулчлалын чөлөөт ус болгон хөгжүүлэх нийслэл Улаанбаатар хотын төвжирлийг нь бууруулахад чиглэлсэн, Улаанбаатар хотыг тойрсон хурдны зам, богд хаан төмөр замын асуудал, мөн мэдээлэл технологийн салбарт хувийн хөгжлийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх, тусалбарын инженеруудыг бэлтгэх, нүүрсний орд газруудыг түшиглээд ус төрөгчийн цахилгаан станцыг барих, техник эдийн засгийн үндэслэлд нь хамтран ажиллах зэрэг эдийн засгийн томоохон хамтын ажиллагааны чиглэлээр санал солилцсон байна. Монгол Япон улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой 2022 онд тохино. Ойн хүрээнд Япон улсын цог жавхланд эзэн хаан Нарухито Монгол улсад байлжлахыг урьсан бол ерөнхий сайд Ёшихидэ Суга 2022 оны Монгол Японы хүүхэд залуучуудын найрамдал солилцооны жил болгон зарлахыг санал болгосон байна.